Нэр дэвшигч Жаргалсайхан прокурорыг дэмжиж байгаа. Яах аргагүй, одоо энэ салбартаа сургууль төгссөн цагаас хойш анхан шатнаас нь орон нутгаас нь эхлээд шат шатны одоо ажил албан тушаалыг хассан, хашсан. За бас л одоо прокурорын байгууллага, за Монгол улсын шүүх засаглал улс төртэй холилдоод хутгалдаад бас ороо босгоо явах цаг үед бас унаж босож өксөж уруудаж прокурорын байгууллагадаа үнэнчээр ажиллаж, ямар нэгэн одоо хууль зөрчсөн, ашиг сонирхлын зөрчил гаргасан, ёс зүйгүй элдэв одоо асуудалд холбогдож байгаагүй. За 19 онд бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр шүүх засаглал одоо хараат бус бие даасан байх энэ одоо бас өөрчлөлтийг одоо бодит байдлаар бас амьдрал дээр хэрэгжихэд прокурорын байгууллагад 19 онд томилогдоод өнгөрсөн 5 6 жилийн хугацаанд бас яг ажиллаж болох юм байна гэдгээ харуулж чадсан. Ийм одоо нэр дэвшигч харж байгаа. Тийм болохоор бас Монгол улсын ерөнхийлөгч бас энэ талуудыг харгалзан үзэж бас хоёр дахь удаа бас улируулан томилохоор бас санал оруулж ирж байгаа байх. Ийм л одоо бэлтгэгдсэн боловсон хүчин, бэлтгэгдсэн одоо төрийн албан хаагч, төрийн одоо ажлын туршлагатай хүмүүсийг бид бас мэдлэг, чадвар, туршлага энэ бүгдийг нь бас Монголын төр бас ашигладаг байгаасай. Ийм л байх ёстой гэж бодож байгаа. Анх томилогдох үедээ бас туршлага дутж байсан, алдаа оноо гаргаж байсан, яарч сандарч байсан, бас одоо үед ач санах янз бүрийн асуудал байсан байх. Байсан байж үгүйсгэхгүй байсан. Одоо ингээ хоёр дахь томилогдоод явах гэж байна. Ажиллах гэж байна. Тэгээ энэ хугацаанд үндсэндээ бас өнгөрсөн хугацаанд алдсан алдаа байдаг бол бас алдаагаа засаараа, амжилт ололт байдаг бол түүнийг бас улам бас өнгөлж зүлгэлж улам одоо зоригжиж түүнээс бас эрч хүч авч ажлаа улам одоо эрчимжүүлээрэй гэж хүсэж байгаа. Сайн машин, сайн жолооч хоёр байж аж тэр одоо иргэдээ зорчигчдоо санасан зорьсон газар нь эрсдэлгүй хүргэнэ. Түүнтэй адилхан сайн хууль эрх зүйн орчин, түүнийг хэрэгжүүлэх сайн одоо туршлагатай албан хаагч байж аж энэ Монгол улсын төр цэвэршинэ, Монголын нийгэмд шударга ёс төлөвшиж бий болно. Энэ ч үүднээсээ бид нар 2017 онд прокурорын тухай хуулинд бас шинэчилж найруулж улсын хурлаас өргөн барьж батлуулж санаачилж батлуулж байсан. Урд нь одоо тэр хонгил угсардаг малын эмч хүн, улс төрч хүн одоо прокурор болдог. Энэ бүгдийг бид нар 17 онд прокурорын тухай хуулиар өөрчилж залруулсан. Прокурорын албан хаагчдын бас нийгмийн асуудлыг шийдэх цалин хангамж, ажил амьдралын баталгааны асуудлыг бид нар бас тэр хуулиар шийдсэн. Харьцангуй одоо прокурорууд маань төрийн ажлыг одоо хоёргүй сэтгэлээр шударгаар хийх бололцоо боломж бүрдсэн байгаа. Одоо ингээд туршлагатай удирдагч нь удирдаад явахаар өшөө илүү прокуроруудаас нийгэмд одоо шударга ёсыг тогтоох бололцоо боломж өшөө илүү одоо ажиллах урам зориг эрчим хүч нэмэгдэнэ гэж харж байгаа. За энэ хүрээнд сая бас Тэмүжин гишүүн хөндөж ярьсан тэр насны асуудал яригдж байгаа. Насны асуудал төрийн албаны одоо хуулиар төрийн жинхэнэ албан хаагч насны дээд хязгаар 65 нас байна. Үүнийг бид нар бас өөрчлөөд шүүхийн тухай хууль, прокурорын тухай хуулинд бас 60 нас, 55 нас оруулцаа. Энэ үндсэн хууль зөрчиж хүнийг одоо нас хүйсээр нь ажил албан тушаал ялгаварлаж байгаа үндсэн хуулийн цэц дүгнэлтээ гаргачихсан, түүнийг улсын хүлээгээд авчихсан байж байгаа. Тэгэхээр үүнтэй холбоотой хууль зүйн байнгын хороо яаралтай холбогдох хуулиудад өөрчлөлт хийх ёстой. Энэ өөрчлөлтүүдийн хүрээнд үндсэндээ одоо хуулийн зөрчил арилна. А гэхдээ Монгол улсын ерөнхийлөгч бол төрийн албаны хуулиар төрийн жинхэнэ албан хаагчийн насны энэ хүрээнд өргөн барьсан энэ хүрээнд асуудал явах ёстой. Ийм одоо агуулгаар хууль зүйн байнгын хороо бас энэ одоо хууль хоорондын зөрчил энийг бас яаралтай арилгах ёстой шүү. Бас энэ дээр одоо бүгдээр бас анхаарч ажиллах ёстой гэж үзэж байна. За тэгээ Жаргалсайхан прокурорд бас ажлын амжилт хүсье. За үг хэллээ. Хүрэлбаатарын.